Сайн мэцхан өрх музикчтэй бид та бүхэнтэйгээ яг одоо сансар судлалын гайхамшиг хийгээд түүний оршин байгаа хүрээлэнг судалдаг Шинжлэх ухааны академийн одон орон геофизикийн хүрээлэнгээс мэдчилж байна. Монголын одон орон судлаач эрдэмтэд сонирхогчдын анхаарлыг нэгэн зүгт татсан үйл явдлын сар тохиосон билээ. Үнэхээр энэ онцлог үйл явдал бол дэлхийн сансар судлалын шинжлэх ухааны амьд домог гэгдэх сансрын нисгэгч Базз Олдрины Монголд хийсэн аялал байсан юм. Монголд сансрын төв байгуулах улмаар монгол хүн дахин сансар окторгойд нисэх төлөвлөгөөний эхлэл болсон ч байж магадгүй энэ аяллаа мөрөөр бэлтгэсэн нэвтрүүлэг үзэгч та бүхний анхаарал сонирхлыг татна гэдэгт эргэлзэхгүй байна. Нэвтрүүлгийн ихэнд Америкийн нэгдсэн улсад Базз Олдринтой уулзаж Монголд зочлох урилгыг хүргүүлж исэн тэр цаг мөчийг нэхэн дурсах зүйтэй болов гэж бодож байна. Өнгөрсөн 4-р сард шинэ Монголын санаачлах төрийн бус байгууллагаас Монгол орныг олон улсын тавцанд сурталчлах харилцаа хамтын ажиллагааг дэмжих зорилгоор олон үйл ажиллагааг зохион байгуулсан юм. За энэ үеэр домогт сансрын нисгэгч Базз Олдринтой уулзаж ярилцах боломж тохиож Монгол зочлох урилгыг хүргүүлсэн нь өнөөдөр ийхүү ажил хэрэг болжээ. Шинэ Монголын төлөө санаачлах төрийн бус байгууллагын зүгээс Вашингтон хотноо сансар судлалыг хөгжиж байгаа орнуудад эрчимжүүлэх чиглэлээр санал солилцох уулзалт хэлэлцүүлгийг өнгөрсөн 4-р сард зохион байгуулсан байна. Энэ үйл ажиллагааны хүндэт зочноор Америкийн алдарт сансрын нисгэгч доктор Базз Олдрин оролцжээ. Энэ үеэр шинэ Монголын төлөө санаачлахын тэргүүн болд 36 жилийн өмнө Монголын анхны сансрын нисгэгч гүр агчаа Союз 39 хөлгөөр сансарт ниссэн үйл явдал нь Монгол улсын хөгжил томоохон түлхэц болж олон 10 жил залуу үеийн үлгэр дуурайлуулж ирснийг дурдаад өнөөгийн шинэ зуунд монгол хүн манай залуус дахин сансарт нисч Монгол улс сансар судлалын хамгийн орчин үеийн ололт дэвшлийг эзэмшихийн төлөө манай байгууллага тодорхой ажил санаачлан хэрэгжүүлэхээр төлөвлөж байна гэдгээ илэрхийлж байжээ. Mongolia is one of the first 10 countries to send someone into the space. Mongolia has one of the first 100 astronauts and cosmonauts. This is Mongolia. You can see some pictures of them. And today we want to continue. Доктор Базз Олдрин түүний санааг тодотхон Монгол улс сансрын дараагийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх санал санаачлаг гаргаж байгааг талархан хүлээн авч байгаагаа хэлээд манай сансрын институт энэ чиглэлээр хамтран ажиллахад бэлэн байна гэдгээ илэрхийлж байжээ. Ийхүү Америк дахь уулзалтын үеэр 6-р сард Базз Олдрин Монголд айлчлан ирж хамтын ажиллагааныхаа төлөвлөгөөг наривчлан боловсруулахаар тохиролцжээ. Тэдний санал санаачлаг яриа биелэлэн олж Базз Олдрин Монголд айлчлах эхлэл тавигдсан нь ийм учиртай ажээ. Тэгвэл Базз Олдрин гэж хэн бэ? Түүний хувь хүн хийгээд сансар окторгуудтай холбогдсон түүх хэрхэн яаж эхэлдэг вэ? Бас салбартаа ямар гавьяа байгуулсан бэ зэрэг асуултын хариултыг яг энэ цаг мөчтөр бид та бүхэнд өгөх гэж байна. Базз Олдрин 39 наснда саран дээр анх хөл тавьсан бөгөөд буусан даруйда гайхалтай харагддгийн байна гэж хэлсэн байдгийн. Тэрээр сарлуу ниснээрээ энэ дэлхий дээр хамгийн алдартай хүмүүсийн нэг болж түүхэнд нэрээ мөнхлөн үлдээж чадсан билээ. We choose to go to the moon because that challenge is one that we're willing to accept and one we intend to win. T-minus 15 seconds. Guidance is internal. 12, 11, 10, 9. Ignition sequence starts. 6, 5, 4, 3, 2, 1, 0. All engine running. Liftoff. We have a liftoff. 32 minutes past the hour. Liftoff on Apollo 11. I'd like to trace through a little bit for you. Back on this flight, we've carried along pieces of bread. Базз Олдрин 1969 онд Аполло 11 хөлгөөр саран дээр буусан бөгөөд багийн командлагч Нил Армстронгийн дараа саран дээр хөл тавьсан 2 дахь хүн юм. Нил Армстронгийн араас 20 минутын зайтай саран дээр бууж байжээ. Түүний аав нь Баззыг нэгдүгээр хүн биш гэдэгтээ огт санаа нийлдэггүй байсан юм. Тэрээр Америк нэгдсэн улсын шуудангийн марк дээр байдаг Нил Армстронг саран дээр буусан анхны хүн гэдгийг саран дээр буусан анхны хүмүүс гэж болгох гэж ганцаараа зүтгээд хүчин мөхөдсөн гэдгээ.
Гэсэн ч тэр бол саран дээр гიშгсэн анхдагчуудын нэг юм. Яг л саран дээр хөлдөн үлдсэн түүний мөрөл угаан адил. Америк нэгдсэн улсын ард иргэдийн бодолд 45 жилийн турш амьд домог болон хүндлэгдсээр ирсэн юм. Сэтгүүлч түүнээс саран дээр буух ямар байсан бэ гэж асуухад энэ бол бидний хийсэн хамгийн ихний алхам. Харин одоо бид өөр зүйлд анхаарлаа хандуулах ёстой гэж хариулсан байдаг юм. Энэ хамжилтын дараа Баззын хувийн амьдралд зарим алдартнуудын адилаар уналттай босолттой олон үйл явдал тохиолсон байдаг. Гэхдээ саран дээрээс буцаж ирсэн Баззад бүхий л амьдралынхын зорилго биелсэн мэт санагдж байсан гэдгээ. Саран дээр гарсан алдартан тухайн үедээ мандан бадарч толгойтой хүн болгоны амны уншлаг ярианы сэдэв болж байсан ч бодит байдал дээр Баззад цаашид хэрхэх вэ гэсэн томоохон асуулт сорилт тулгарч байсан юм. НАСА түүнийг хэрхэн ашиглахаач сайн мэдэхгүй байлаа. 1971 онд НАСА-гаас гарч буцаад агаарын хүчний нисгэж болсон байна. Тэрээр агаарын хүчнээс гарч автомашин борлуулах газарт хүртэл ажилд орж байжээ. Түүнийг машин заргахдаа маш муу байсан хэмээн хожим нь хамт ажиллахсад нь дурссан байдаг юм. Түүний байх ёстой газар, хийх ёстой ажил биш байсан болохоор л тэр үзээ. Гэвч тэрээр сансар судлалын салбарт амьд домог болон гялалзаж гайхалтай амжилтаараа 100 дамжин үнэлэгдэж байна. Тэрээр олон жил НАСА-д сансрын нисгэгч инженерээр ажиллаж, улмаар Флоридагийн технологийн их сургуулийн дэргэд сансрын институт байгуулан сансар судлал, ангараг гаригийн судалгааны чиглэлээр өнөөдрийг хүртэл ажилласан туршлагатай доктор юм а. Базз Олдрин хувийн зан арын шингийн хувьд маш нээлттэй хүн юм. Twitter хуудсыг идэвхтэй ашигладаг бөгөөд сая гаруй дагагчдаа өөрийн өдөр тутмын амьдралаа илэн далангүй хуваалцдаг. Түүнчлэн Базз саран дээр байсан тухай 8 ном, за 2 уран зөгнөлт ном, 1 хүүхдийн ном бичсэн нь сансар судлаач сонирхогчдын хувьд үнэтэй хувь нэмэр болсон юм а. For anyone who's ever wondered what toy Buzz, the rookie. Have you been replaced? No one's getting replaced. Excuse me. Холливуудын хамгийн алдартай анимашн кинонуудын нэгт зүй ёсоор тооцогддог тоглоомын түүх буюу Toy Story киног хүүхэд багчууд төдийгүй томчууд андахгүй. Тус киноны гол дүр сансрын зоригт баатар Базз нь киноноос гадна зурагт хошигнолуудад их ашиглагддагаараа сошиал ертөнцид алдартай. Бид нар ингээд ангиараа явж байгаа. Тэгвэл тэрхүү зоригт баатар Баззын амьдрал дээр их дүр буюу дүрийн санааг авсан эзэн нь НАСА-гийн амьд домгуудын нэг болох сансрын нисгэгч Базз Олдрин юм. Ингэж тэрээр Холливуудын ертөнцид дүрээ мөнхлөө зогсохгүй алдарт Snoop Dogg рэпертэй хамтарч Rocket Experience гэсэн дуу хүртэл гаргаж байсан юм. Энэ нь түүнийг урлагт мэдрэмжтэй, шаггүй авьяастай гэдгийг харуулсан билээ. Buzz, this is Houston. You've got about 10 minutes left now. 10 minutes left now prior to commencing your EVA termination activities. Over. All you need is the rocket experience. What you need is the rocket experience. All you need is the rocket experience. To go flying into outer space. See this world as a beautiful place. Oh my God, what human race. Ингээд Америк нэгдсэн улсын сансрын нисгэгч Базз Олдрины энэ дэлхийн эрхэм хүн болсон сонирхолтой түүхийг хамтдаа сөглөө. Одоо харин түүний Монгол дахь айлчлалд анхаарлаа хандуулцгаая. Тов ёсоор домогт сансрын нисгэгч Базз Олдрин Монголд саатаж сансар судлалын түүхэн хөгжил цаашдын алхам хамтын ажиллагааны тухай санал солилцож үзэл бодлоо хуваалцах уулзалт энэ сарын 8-ны өдөр Шангрила Моллын өргөө 3 танхимд болсон юм. Энэ уулзалтанд айлчлалыг санаачлагч улсын хурлын гишүүн Шинэ Монголын төлөө санаачлах төрийн бус байгууллагын тэргүүн Болд, зөвлөлт холбоот улс бүгд найрамдах Монгол ард улсын баатар, хөдөлмөрийн баатар, Монголын анхны сансрын нисгэгч гүрагчаа Базз Олдрины хүү Эндрю Олдрин нар зочноор оролцсон юм а. Энгийн хэрнээ хөгжилтэй яриа хөөрөөтэй Марс буюу ангараг гариг гэсэн футболкоор гангарсан энэ агуу хүн Монгол залууст хандан ихийг мөрөөдөлтөй хүрэхийн төлөө тэмц зүтэг гэж уриаллаа. Уулзалтын үеэр улсын хурлын гишүүн Болд төрийн бус байгууллагынхаа насан туршийн бахархал 2 дахь цомыг Монголын анхны Азийн 2 дахь сансрын нисгэгч гүр рагчаад гардуулсан юм. Анхны цомыг Америк нэгдсэн улсад 4-р сард ажиллахдаа Базз Олдринд гардуулж байжээ. Саран дээр
манай гаргийн 12 хүн мөрөө гаргасан. Тэрний 2 дахь нь Эдвин Олдрин өнөөдөр Монгол оронд Улаанбаатар хотод тэр тусмаа энэ зааланд та бид өхөнтэй сууж байгаа нь бол үнэхээр түүхэн үйл явдал болж байна гэж би хөвдөө бодож байна. Та нар шигсэн тэгэж бэлгшээж баярлж байгаа байхаа гэж бодож байна. Энэ бол ховорхон олдох боломж. Өнөөдрийн бидний энэ уулзалт бол ховорхон агшин гэж би хөвдөө бодож байгаамаа. Ер нь 1969 онд болсон тэр үйл явдал бас монголчуудтай холбоотой. Монгол оронтой холбоотой. Яагаад гэвэл зэрэг энэ хүмүүс сар руу аялахдаа нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудын төрийн далбаг авчирсан. 1969 онд саран дээр хүрсэн Монгол улсын төрийн далбаа өнөөдөр хадгалагдаж байгаа. Би 2 дахь үйл явдлыг бас хэлмээр байна. Тэр нь юу вэ гэвэл зэрэг 1969 онд манай эрдэмтэд хор минерал шинээр нээсэн. Тэр минералаа Армстронг гэж саран дээр анх болсон тэр хүний нэрээр нэрлсэн. Армстронгийн нэрээр Армстронг гэдэг минералыг нээж тэр үнийг монголчууд нэрлж байсан ийм төвхтэй маа. Холын хүнээс үг сонс гэдгээ тэр дундаа хүн болгоны хурж очиж чадахгүй гариг дээр хөл тавьсан сансар окторгын баатараас монголчууд олон сонирхолтой асуултын хариултыг авлаа. What do you think? Should it be more to the side where space travel should be a contribution between global governments or going towards a more private firm sort of framework? Базлаа өтөр болсон түүхээр тавьчих юм гэхгүй юу? I can become the first. Болоорны бүлгийн сарандаа газардаагүй гэрэл зураг төрсүүд нь хуурамч гэдэг мэдээлэлүүд явдаг байсан. Тэгээ энийг та хэрхэн няцааж чадах вэ? What do you think about humanity's contribution for climate change? Их гүрнүүд сарыг колончлох боломжтой юу гэсэн асуултанд Базз Олдрин сар тиймч амьдрахыг хүсэж байх газар биш хэмээн хариулаад хэдэн жилийн дараа 50 орчим хүн амьдарч болох юм хэмээн тодтогчээ. Мөн НАСА-гийн шалгуурын тухайд тэд маш удаан учраас төвчээртэй байх хэрэгтэй гэж хөгжилтэйгээр хариулаад Монгол залуучууд сансарт нисэх боломжтой. Сансар судлалын шинжлэх ухаан маш хурдцтайгаар хөгжиж байгаа энэ цаг үед бүх зүйл боломжтой. Би бол зөв цагтаа зөв газараа байсан хүн гэсэн нь олон залуусын урмыг сэргээсэн юм. Бид бүхэн энэ хүнийг бол нэртэй хүндтэй энэ хүнийг бол өөрийнхөө хүрээлэн дээр энэ астропарк дээр хүлээн авч уулзсан. Ер нь тухайн энэ сансрын уудамд нэрээ мөнгөссөн ийм алдартай хүн тухайн улс оронд ажилладаг чинь тухайн салбарын хөгжилд ямар нэгэн байдлаар хөзөрдөг. Ер нь сансрын мэдээлэл, зайнаас судлах мэдээллийг ашигладаг байгууллагууд маш олон болсон. Энэ байгууллагуудын одоо хамтын ажиллагаа харилцан уялдаатай энэ ажиллагааг зохицуулах, энэ байнгын ажиллагааг зөвлөлтөй болох нь зүйтэй юм гэсэн санааг Базз Олдрин бол одоо санал хэлж байлээ. Энэ чиглэлсэн бид нар цааш хамтран ажиллана гэж байгаа. Ер нь цаашд энэ сансар судлалын шинжлэх ухааныг Монгол хөгжүүлэхэд ямар шуухан одоо арга хэмжээ авч хэрэгжүүлэх үү гэдэг талаар бол Базз Олдрин과 түүний дагалдж явж байгаа хүмүүстээ бид нар санал солилцсон. Энэ ирээдүйд энэ залуу боловсон хүчин эрдэмтэн судлаачдын энэ чиглэлд бэлдэх тал дээр бол дэмжлэг үзүүлж ажиллана гэсэн байгаа. Мэдээж энэ бол зүгээр нэг хилээд өнгөрчих асуудал биш. Монгол нь хамтран энэ хамтарсан төсөл одоо програм хөтөлбөрийг боловсруулах хэрэгтэй. Анхныхаа санааг бол бид нар бэлтгээд унаашаа явуулъя гэсэн. Энэ чиглэлээр бол цаашдаа бол энэ улам гүнзгий хамтран ажиллах юм болон сайхан боломж нийлж байна гэж бодож байна. Монголын одоо орон сансар судлалын шинжлэх ухааныг хөгжүүлэхэд энэ салбарыг сонирхдаг, энэ салбарт хайртай, орхотой, сонирхолтой шин залуу боловсон хүчнийг бэлдэх хамгийн чухал асуудал. Бид наашаа орж ирэхэд 10 жилийн сурагчид ангиангаараа хамтдаа бүлгээрээ нийлээд ингээд сансар судлалын хүрээлэнтэй танилцаад ингээд явж байгааг харахад бас үнэхээр сайхан санагдаж байна. Тэгэхээр энэ залуучуудыг дуртай, сонирхолтой, хайртай болгох энэ ажилд ер нь танай хамт олон ямар ажлуудыг хийж гүйцэтгэж байна вэ? Ер нь манай энэ астропарк 2014 оны 6 сарын 1-нд үүд хаалгаа нээсэн. 2014-ийн 6 сарын 1-нд нээсэн гэдэг нь бас бэлэг тэмдэглэлтэй. Бид нэр хүүхдийн баярын өдрийг тохиолдуулаад одоо тухайн үед 2014 онд бүхий л хүч чадлаад ажиллаад энэ астропарк, энэ сансар судлалынхаа музей
энэ плантариумыгаа нээх гэж одоо нэлээд ажилласан, хүч сэтгэл гаргасан. Ер нь гол манай энэ Санс астропаркийн голлон ирдэг зочдон байна бол хүүхэд залууч. Тэгэхээр бид нар дараагийн сансрын хэсэгчнэр эсвэл дараагийн одоо сансрын инженеруудыг бэлтгэхэд бол одооноос хүүхэд багчууд бол энэ тэрхүү нөө сэтлийг өгөх нь бол их чухал байж байгаа. Тэгээд дүүдүү боловсролын сан бол 2012 оноос хойш бол дараагийн сансрын хэсэгч хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийн хүрээнд бид нар НАСА-гийн сансар судлалын туслан, за мөн Унгарийн сансар судлалын нийгэмлэг, Хонконгийн сансар судлалын нийгэмлэг зэрэг байгууллагатай хамтарч ажиллаж байна. За мэдээж Монгол талаас бол одоо орон геофизикийн хүрээлэн, за мөн одоо Монголын анхны сансрын хэсэгч Улсын Баатар гүрхэж байгаа бол энэ хөтөлбөртөөр бол хамтарч ажиллаж байгаа. Тэгээд яг энэ өдрүүд бол олон улсын хүүхдийн найрамдал төвдөр Хонконг, Тайван, Монгол одоо 3 улсын одоо хамтарсан Space Camp Mongolia 2017 хөтөлбөр бол хэрэгжиж байгаа. Базз Олдрины айлчлалын үеэр улсын хурлын гишүүн болд энэ жил сансрын хөтөлбөрийн эхлэлийг тавьсан Константин Циолковскийн мэндэлсний 160 жилийн ой тохиож байна. Түүний хувьд Монгол гаралтай хүн байсан. Циолковскийн мэндэлсний 100 жилийн ойгоор буюу 1957 оны 10 дугаар сарын 4-нд зөвлөлт холбоот улсын Спутник хиймэл дагуул дэлхийгээс хөөрч энэ хүний 100 жилийн мөрөөдөл төсөөлөл бодит ажил болж байсан. Миний хувьд хүүхэд байхын сансрын орон зай окторгүй өөд тэмүүлдэг хүү байлаа. Хиймэл дагуул дэлхийгээс хөөрсөн өдөр буюу 10 дугаар сарын 4-нд төрсөн болоод ч тэрүү энэ үеэр сансар окторгүйн тухай амьсгалж яригдахад хөөрч догдолж сансрын уудам орон зайн тухай бодож мөрөөдөн төсөөлдөг байлаа. Өнөөдөр мөрөөдөл төсөөллийн маань нэгэн хэсэг биелэлэн олж домогт сансрын нисгэгчийг монголчуудтайгаа уулзууллаа. Хүн бүр хүсэл мөрөөдөлтэй байж түүнийхээ төлөө тэмцэх хэрэгтэйг дэлхийн хүн Базз Олдрин бидэнд окторгүйн уудам дахь аяллаараа тод томруунаар нотлон харуулж чадсан гэдгийг тэрээр ярианда онцолсон юм а. Дэлхийн домог болсон Аполло хөлгийн нисгэгч сансрын дэлхийн тэргүүлэх эрдэмтдийн нэг Базз Олдрин багийн хамт хамгийн анх 1969 онд Аполло 11 хөлгөөр бол саран дээр хүн саран дээр хөл тавьж тухайн үед бол энэ бол хайр одоо юу гэдэг зөгнөлт киноны зүйл шиг санагдж байсан байх. Монголчууд бид ч гэсэн одоо 1981 онд анхны сансрын нисгчлээ төрүүлж анхны сансрын баатартайгаа болж. Тэгэхээр Монгол хүн өнөөдөр энэ сайхан тал нутагта хөлгийн жолоогоо хөлгөө жолоод хөлгөө унаад ингээд тал нутагта давхиж яадаг Монгол хүн өнөөдөр сансрын хөлгийг жолоодож дэлхийн одоо түүхэндээ мөрөө үлдээж нэрээ гаргаж тэгэхээр ийм агуу үйл явдлыг 1981 онд бол тохиосныг таавах мэдж байгаа. Байконур сансрын союз 39 хөлөг. Зөвлөлт холбоот улсын Баатар сансрын нисгэгч Владимир Жанибеков бүгд наримдах Монгол ард улсын иргэн сансрын нисгэгч Жүгдэр Дэмэдийн бүр аригчаанаар эх орон нам ард түмнийхэн итгэл сэтгэлийг өврлөн сансарт нисгэхэд бэлхэн бол. Тэр үед би оюутан байсан. Бид нэр шөнө Берлиний гудамжаар гарч цагдаагаас нуугдаж тэр хуулах хуудас маягийн тэр Монгол хүн сансарт нислээ гэдэг тийм хуулах хуудас нааж исэн. Өөрөлд тэр харин нутагт Монгол хүн босноор төрж энэ үйл явдлыг бид шинжэнгөө баярлаж үнэхээр сансар руу окторгоо руу тэнгэр рүү харж хөдөлж байгаа болгоныг манай гүр харагчаа Баатар мөн болов гэж шигтэж байсан ийм сайхан цаг үеийг бол эргэн санахад бол их таатай байна. Ер нь тэгээд 81 оны тэр шөнө би бод энэ бол яг Монголд хүн болгон зөвхөн догдолж байсан 1911 он 21 он ч гэдэг юм 61 оны нүүбэд ирсэн ч гэдэг юм ийм том хэмжээний үйл явдал байсан юм аа. Тэгээ энэ утгаараа цаашаа бид бол энэ сансрынхаа энэ сансрынхаа хөтөлбөрийг бол Монгол бас үргэлжлүүлж явах ёстой. Тэгээ энэ 7 хоног монголчууд бидний хувьд бол сансрын иргэн ирсэн ийм сайхан түүхэн 7 хоног болж байгаа гэж хэлж болно. Ягаад гэвэл дөнгөж 4 өдрийн өмнө 6 сарын 4-нд Америк нэгдсэн улсын Флоридагаас Falcon 9 гэдэг хөлгөөр Монголын анхны хиймэл дагуул окторгоо сансарт бол хөөрсөн. Ингээ монголчууд бид дахиж сансарт мөрөө үлдээж байгаа шүү.
Сансар судлалын салбарт асрын хувь нэмрээ оруулсан Базз Олдрин Монголд ирж монголчуудтай уулзсан нь олон хүний талархлыг хүлээж сэтгэлийг хөдлөсөн үйл явдал болсны дээр тэрээр монгол залууст хандаж агуу ихийг мөрөөдлийнхээ төлөө тэмц зүтэг гэж уриалсан юм. And thank you so much, Mr. Brode. I feel that I have been so lucky in my life to have been, my mother was born the year that the Wright brothers flew. And of course I Монгол улс сансрын дараагийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх санал санаачлаг гаргаж байгаа талархаж байна. Манай сансрын институт энэ чиглэлээр хамтран ажиллахад бэлэн байна. Миний хувьд Солонгосын хойгийн дайны үед нийт 60 гаруй байлдааны нислэг хийж дайсны онгоцыг сөнөөж байлаа. Дайны дараа авсан шагналуудаас хамгийн том шагнал нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн нэрэмжит дэд шагнал байсан юм. Одоо сансар судлалын чиглэлээр судалгааны ажлаа үргэлжлүүлж байна. Түүний хувьд саран дээрээс ирснийхээ дараа сар дэлхий гэсэн байнгын маршрутын талаар мөрөөдөж байж байна. Тухайн үед НАСА энэ асуудалд нэг их анхаарахгүй ч саран дээр буулсан сансрын нисгэгч нь битгий санаа зовоо сар дэлхий хоёрын хооронд байдаг таталцлын хүчний тойргоос гараад цаашаа ангараг гариглуу нисэх бүслүүр рүү орох маш том боломж биш үү хэмээн хэлжээ. 1985 онд энэ санааг сонссон Базз Олдрин мөрөөдлөө урагшлуулахаар шийдэж идүүгээ ангараг гаригийг эзлэхэд энэ бүслүүр дээр юу байж болох вэ гэдгийг судалж байгаа юм байна. Саран дээр сансрын хөлгөө буулгаж цаашлаад ангараг гариглуу нисэх дамжин өнгөрөх бааз болгох боломж бий гэж боддог тухай өөрийн мөрөөдлийг хуваалцжээ. Тэрээр тэнгэрөө тэмүүлж байхад ямар ч мөрөөдөл том биш шүү хэмээн сонирхолтой яриагаа өндөрлүүлсэн юм. Чухал зочин саадсан сартай бас нэгэн онцгой үйл явдал давтсан нь энэ сарын 4-нд Америкийн нэгдсэн улсын Флоридагаас Монголын анхны Falcon 9 хиймэл дагуулыг сансар окторгойд хөөргсөн баярт үйл явдал байсан юм. Цаашдаа энэ салбарын хөгжилд монголчуудын оруулах хувь нэмэр мөрөөдлөө биелүүлэх зам нээлттэй байгааг Базз Олдрины энэхүү альчлаас харж болохоор байсан юм. Ийм итгэл найдвар өгсөн Базз Олдринд баярлалаа. Харин энэ боломжийг монголчуудад олгосон шинэ Монголын санаачлах төрийн бус байгууллагын хамт олонд мөн талархах хүмүүс олон байна. Уг байгууллагын гадаадад Монгол улсаас сурталчлах гайхалтай санаачлагууд амжилттай хэрэгжиж байна. Тухайлх юм бол улсын хурлын гишүүн Болд тэргүүтээ шинэ Монголын төлөө санаачлах төрийн бус байгууллага нь бүрэгдчин охин киног Монголд гаргах эрхийг худалдаж аван улмаар 21 аймаг Улаанбаатарчуудад үн төлбөргүй үзүүлэх ажлыг санаачлан зохион байгуулсан гэдгийг монголчууд маань санаж байгаа үзье. Үнэлж баршгүй чухал үр чадвар билээ. Гэвч одоо нэгэн охин энэ чадварыг өвлөн авч бүрэг дээр агнагч болох гэж байна. Айшул Пантай танилцсан. 13 настай. Хүчтэй, зоригтой, байглаасаа заяагдсан бүрэг дээр агнагч. Гэвч тэмцээн дуусахад жинхэнэ шалгуур эхлэх болно. Бүрэгдчээ охины гайхам түүхийг монголчуудаа мэдрүүлсэн тэд энэ удаад дэлхийн хүн домогт Базз Олдриныг Монголд авчирлаа. Цаашдаа энэ мэт нийгмийн олон салбарт чиглэсэн бодиттой олон санаачлагуудыг хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Монгол улсыг хөгжлийн дараагийн шатанд гаргаж хөгжүүлэх, олон улсад Монголын шинэ имижийг бүрдүүлэхэд гадаад харилцаа мэдлэг туршлагаа нэгтгэх гэсэн гэгээлэг зорилготой шинэ Монголын төлөө санаачлах төрийн бус байгууллага энэ сарын 14-ний өдөр удирдах зөвлөлийн хурлаа хийж өнгөрсөн хугацаанд хийсэн ажлаа тайлагнан ирээдүйд хийх ажлынхаа талаар ярилцсан байна. Дашин сонирхуулахад шинэ Монголын төлөө санаачлах төрийн бус байгууллагын удирдах зөвлөлд төрийн сойрхолт зохиолч Цэндтоо Монгол улсын анхны тэргүүн хатагтай цэвэлма Ирак тэнхийг сахиулах үйл ажиллагаанд
оролцож баатарлаг гавья байгуулсан аз заяа Параолимпийн анхны аварга Баатаржов хүний эрхийн үндэсний хорооны анхны дарга цэрэнд орж үчирхээллийн эсрэг үндэсний төвийн тэргүүн инх жаргал богино банкны гүйцэтгэх захирал даян дэлхийн блокчейн бизнесийн зөвлөлийн гишүүн Саруул зэрэг салбарын нэр хүнд бүхий төлөөллийг удирдах зөвлөлтөд сонгожээ. Шинэ Монголын төлөө санаачлагын монголчуудтай хүргэх дараагийн ажил алхам юу байх бол гэсэн асуултын хариулт тун удахгүй задрах үзье. Энэ 7 хоногийн тойм хөтөлбөрийн онцлог зочин дэлхийн хүн сансрын домогт нисгэгч Базз Олдрин байлаа. Дэлхий дээр 40 гаруй улсын 500 гаруй хүн сансарт ниссэн байдаг. Тэдний ердөө 12 нь саран дээр хүлээд өгчээ. Базз Олдрины айлчлалыг одоо шинэ Монголын санаачлах төрийн бас байгууллагаас зохион байгуулсан. Тэгэхээр улсын хурлын гишүүн бол өнгөрсөн 4 сард Америк нэгдсэн улсад ажиллах үеэр Базз Олдринтай уулзаж санал бодлоо солилцсон. За Базз Олдрины сая гаруй дагагчтай Твиттер хуудсандаа хамгийн сайн сайхныг монголчуудад хүсье. За одоо гэртээ харах цаг боллоо. Болдлоо урьсанд баярлалаа гэсэн жиргэнийхэн доор түүнийг Франц болон Уругвайд хүрэлцэн ирээч гэсэн урилгууд ирсэн байна. За ямар тач тэр бүр гадаад оронд очиод байдаггүй хүндтэй зочныг Монголдо авчирсан сансар судлалын салбарын талархал илэрхийлж байлаа. Тийм ээ. Энэ цаг мөчөөс эхлэн бид мөрөөдөх ёстой юм байна. Урагшаа тэмүүлэх ёстой юм байна. Хизээж болохгүй, бүтэхгүй гэлгүүгээр бүтээх ёстой юм байна гэсэн төсөөллийг бий болгосон Базз Олдрин Монголд хүрэлцэн ирж бидэнд нэгэн сайхан түүхэн дурсамжийг үлдээгээд явлаа. Сансрын уудамд тэмүүлэх монголчуудад хандан тэнгэр өөд тэмүүлж явхад ямар ч мөрөөдөл том бишээ гэсэн урам зориг сэргээсэн сайхан үгээр өнөөдрийн нэвтрүүлгээ жаргаач байна. Бидэнтэй хамтдаа сансрын уудам орон зайгаар аялсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.